Э, За би бол улсын хурлын гишүүн болоод удаагүй байна. За Монгол улсын хууль эрх зүйн орчин бүрэлдэн тогтоод шинэ үндсүүлээ баталснаас хойш 30 жил өнгөрч байна. Гэхдээ одоо энэ төрийн өмчт компани, төрийн өмчт улсын үйлдвэрийн газар хамгийн том завхрал болсон суур асуудлыг одоо засгийн газрын хэрэглэх газар учрал сайд оруулж ирж байгаад нь бол одоо маш их талархалтай хандж байна. Гэхдээ энэ одоо орж ирж байгаа хуулийн үзэл баримтлал зарчмын хувьд бол үндсэн суур асуудлыг ерөөсөө шийдэхэр хууль биш байна. Улс юу хийх ёстой? Төр юу хийх ёстой? Юу хийх ёсгүй? Төрийн өмчт компани, төрийн өмчт улсын үйлдвэрээс тоолж чадахгүй хэмжээнд очихлоо завхрал үүссэн. 1995 онд баталсан төрийн болон орон нутгийн өмчт компани тухай хууль нь шилжилтийн хуулийн зохицуулттай. Хизээ дуусах нь тодорхойгүй. Дуусгах сонирхол үе үеийн засгийн газарт нь байдаггүй. Тэгэхээр анх удаа энэ засгийн газар энийг хөндөж орж ирж байгааг нь бол би бол дэмжиж байна. Гэхдээ энэ хуулийг бол суураар нь бүр цаашаад өмчийн тухай хууль, цаашлаад бүр олон улсын жишгт бол үндсэн хуулийн дээр хүртэл төр ямар үйлчлэгийг хийх ёстой, хийх ёсгүйг нь ангилж оруулж ирдэг. Одоо бол энэ төрийн өмчт компаниудын засаглал, төрийн өмчт хувьцаат компани, төрийн өмчт улсын үйлдвэр, аж ахуйн тооцоо, улсын төсөв бүгдээрээ хуулийн зохицуултгүй цоорхоогоор явж ирсэн. Үе үеийн улс төрчдийн, үе үеийн засгийн газрынхны ашиг сонирхлын шингээж байр суурийг хадгалдаг улс төрийн үйл ажиллагааны том субъект болсон байна. Тэгэхээр энэ хуулийг бол учрал сайдд засгийн газрын хэрэг хэрэглэх газар хуулийг оруулж ирж байгаа ажлын хэсэгт миний одоо санал болгох нь энэ хуулиа суураар нь нухацтайгаар авч хилцэж оруулж ирэх хэрэгтэй байна. Тэгэхгүй бол бид нар өнөөдөр бүтээмжийг дээшлүүлэн засаглалыг сайжруулах нь гэдэг суур асуудлаа шийдэхгүй дахиад нэг юм үргэлжилсэн энэ асуудлыг хүндсэн нэртэй хууль болж өнгөрөх гэж байна гэсэн байр суурийг илэрхийлж байна. Тэгэхээр их хурлын гишүүд хил зэсгийн дэмжээд магадгүй засгийн газар нь их хурлтайгаа хамтраад энэ суур асуудлыг нэлээд нухацтайгаар шийдвэрлэх нь зүйтэй гэж үзэж байна.